Хамтлаг ажиллагаа зөв штаб хөндөй хурж байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаар чижсэн тархан салбар байгууллагын 2021 оны ерөнхийлөгч Ууган Баяр, за 21 оны дэд ерөнхийлөгч Отгон Чингнар оролцож байна. Ингээд хоёр тийм өдрийн мэдээ өргөе. Тэгэхээр чижсэн тархан салбар байгууллагаас 2 дугаар сараас эхлээд бас нэг сэтгэл төслийг бол Тархуул аймгийн хэмжээнд хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ төслийн талаар мэдээлэл эхлээд тархамчуд тавах уу? За, бидэд чижсэн тархан салбар байгууллага маань 2021 оны 2 сард шинэ төсөл эхлүүлсэн. За энэ төсөл маань өөрөө нэг сэтгэл гэдэг нэртэй төсөл. За энэ төслөө бид нар нэгдсэн эмнэлэгтэйгээ хамтраад хэрэгжүүлж байгаа. За төслийн зорилго юу гэхээр Тархуул аймагта ер нь эрүүл мэндийн чиглэлээр тулгамдаад байгаа асуудлуудыг бид нар судалж үзсэн. За судалж үзэхэд Тархуул аймаг маань одоо Монгол улсын 2 дахь нийслэл тийм ээ. Гэсэн хэдий одоо энэ хорт тавтрын асуудал бол бас нэлээд хүнд байна гэдэг судалгаа болгож ирж байгаа. Жишээ нь одоо Тархуул аймагт маань нийт 800 гаруй хүн хорт тавтартай байна. За энэ 800 гаруй хүнд одоо үйлчлэх, хөнгөвчлөх өрөө гэдэг зүйл бол хөнгөвчлөх тасах гэдэг зүйл бол нэлээд бас хомс өгтэй хүндрэлтэй. За дээрээс нь нөгөө энэ юм өвчтнүүдтэй ажилдаг эмч сүлэгч нар маань бас нэлээд хүртээмж муутай. Ийм одоо бас судалгаа бол гарч ирсэн. Дээрээс нь Тархуул аймаг маань энэ өвчлөлөөр бас 21 аймагаас эхний 5-т бас орж исэн. Тийм учраас бид энэ асуудлыг залуучууд бид бас шийдэхин төлөө тийм ээ хамтарч энэ асуудлыг одоо байгаа төвшнөөс илүү сайн болгохын төлөө бас бид ажиллах ёстой байна гэдэг ийм зорилгоор энэ төслийг эхлүүлсэн. Тийм тэгээд төслийн одоо төсөл маань өөрөө 3 үеийнхтэй хэрэгжүүлэхээр 3 жилийн хугацаанд хийе гэж бид зорилго тавьсан байна. За 1-р үеийнхт нь юу гэхээр нэгдсэн эмнэлэгт одоо байгаа хөнгөвчлөх үйлчлэг үзүүлж байгаа энэ өрөө тасалгааг илүү хүртээмжтэй болгох, илүү орчин үед одоо чиглэсэн тийм ээ ийм тохиолдол болгох ийм одоо зорилго байгаа юм. За 2-р үе шатны өгөө гэхээр тэр одоо бид засвараа ээжлээ шүү дээ. Тэгэхэд дараа нь энэ өрөөнд байх тоног төхөөрөмжүүд тийм ээ энэ стандарт яг одоо бид нар одоо бий болгох. За 3-р өгөө гэхээр энэ өвчнөрт үйлчлж байгаа эмч сүлэгч нарын хүртээмжийг сайжруулах. За яг энэ 3 үе шатны хажуугаар манай төсөл маань өөрөө байнга тогтмол хийж явах нэг ажил байгаа, нөлөөллийн ажил байгаа. Энэ нөлөөллийн ажил юу вэ гэхээр Тархан хотод амьдарч байгаа ард иргэд тийм ээ энэ хүмүүсийг энэ хорт тавдар гэдэг аймшигт өвчнөөс орчлон сэргийлэх мэдлэг боловсролыг өгөх энэ одоо нөлөөллийн ажил бид нар видео контент болон сургалтын хэлбэрүүдээр ард иргэдэд мессежээр өгөх, бусдыг уриалах ийм бас ажлуудыг бид нар тогтмол хийж явах юм. Тэр нь бол JSI байгууллага ер нь дандаа энэ одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхдээ дандаа нөлөөллийн шугамар ард иргэдийг тэрийг шийдэх боломжтой тэнд нэгдэх боломжтой хүмүүсийг нэг дор цуглуулад тэгээд энэ асуудлыг бид сайжруулахын төлөө зорддог ийм одоо бас залуучуудын манлайлалын байгууллага байгаа. Тэгэхээр манай салбар маань бас энэ эрүүл мэндийн чиглэл эрүүл мэнд гэдэг чинь өөрөө бас яг энэ одоо хамгийн тулгуурсан асуудлуудын нэг. Тийм учраас энэ эрүүл мэндийн чиглэл ийм нөлөөллийн бас төслийг хэрэгжүүлье гэдэг одоо 2-р сараас бид нар эхлүүлээд явчихсан тийм. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар энэ ажил эхний одоо 1-р шатны ажил маань яг өнөөдрийн байдлаар явцсан яг ямар хөөмлөө. За тэгэхээр нөгөө нэг сэтгэлгээ төслийн маань хөрөнд бол явцсан одоо үйл явц нь бол засрын одоо өрөөгөө тогтоод нэгсэн имлэгтэйгээ хамтраад бол өрөөгөө тогтоолоод эхэлсэн байгаа. За энд бол үндсэндээ бол одоо хандиулагч болон хамтран ажиллаж байгаа байгууллагуудтайгаа хамтраад бид хүмүүс эхний ээлжинд бол одоо засрын ажлыг эхлээд явж байна. За дараа энд одоо хамтран ажилласан бас байгууллагуудаа бас дурдсан зүг байх гэж бодож байна. Тэгэхээр одоо энд бол ЦН имлэг болон за сарын элит клиник нэг имлэг байгаа. За мөн одоо татварын хилтэс, нийгмийн даатгалын хилтэс, за дархан татах хэсэг, за мөн одоо нөгөө цонх констракшн, элит цонх констракшн гэдэг одоо мөнхийн тун гэдэг энэ компаниуд нь тэг их торгийн зам гэдэг энэ ааха тийм тэгэхээр ерөнхийдөө эхний одоо байдлаар бол ерөнхийдөө 13 байгууллагууд бол одоо төрийн болон төрөмс байгууллагууд манай одоо салбартай хамтран энэхүү төслийг үл хэрэгжүүлээд явж байна. За бид бүхэн түрүү манай ерөнхийлөгч бас хэлсэн нөлөөллийн ажлыг хийж байгаа гэх тээ. Тэгэхээр төслийн хүрээнд бол бид бүхэн одоо 2 удаагийн шторкийг бол хийсэн байгаа. Энийн ямар учиртай вэ гэхээр нэгтэн бол бид энэ төслийг хэрэгжүүлснээрээ ард иргэдэд ямар мэдлэг олгох юм бэ? Энэ төсөл яг ямар чиглэл зорилготой юм бэ гэдгийг таниулах төслөө танилцуулах ийм шторкийг бол хийсэн байгаа. За 2 дахь одоо шторк маань болохоор яг бодит одоо амьдрал дээр Бадамгарын гэдэгч маань бол хорт тавдраар өвдсөн. Тэгээ энэ хүн бол өөрөө одоо
өөртөө учирж байгаа саад бэрхшээл тийм ээ үүсэж байгаа асуудал толгомжж байгаа зүйл нь юу вэ? А тэгээ мөн одоо арт иргэдэд энэ өвчнөөс урьдчилан сэргийлж үйлчлэгтээ орж байгаа ч гэдгийг одоо иргэдэд уриалан дуудсан ийм шторкийг бол одоо нөлөөллийн шторк хийцэн байгаа. Тэгэхээр энэ бол одоо бид бүхний бас яг одоо Тархуул аймгийнхаа хэмжээнд улсынхаа хэмжээнд бас жижигэн ч гэсэн ийм нөлөөллийн шторкийг бол хий явж гинэ гэж үзэж байгаа. Цаашдаа аж ахуйн нэгж байгууллагууд за хувь хүн иргэд тэ хандаж бас юу гэж уриаллаа хэлнэ. Тийм. Бидэд ер нь бол энэ хийж байгаа төслийн явцаа бол Facebook group social бол нээлттэй тавьж байгаа. Тийм. Манай нэг сэтгэл гээд нэртэй одоо пэйж хуудас бол бид нар үүсгэсэн явж байгаа. Тэгээ энэ пэйж хуудас нь бол маш олон арт иргэд аж ахуйн нэгжүүд бол санал хүсэлт юм уу сэтгэлээ бол бичиж байгаа. Тэр энэ пэйж хуудсад бас нэг дээрээ гэж одоо нэгдүгээр арт иргэдтэй уриалмаараа энэчнээс мэдээлэл аваа те бид нэр ямар ажил хийж байна ямархуу бодит байдлын байгаа юм те зургийн тавиад бид нар ингээд ажиллаж байгаа. За хоёрдугаарт бол мэдээж манай одоо бид нар салбар байгуулах манай жисээ тархан салбар маань өөрөө бол нөгөө ашигын төлөө биш. За ийм манлаа залуучуудын одоо нэгдсэн ийм сайн дурын төрийн бас байгуулаг учраас мэдээж одоо энэ том зорж байгаа зорилгын маань ажилд хөрөнгө санхүү те материал юу ч гэж болно те бус одоо энэ зүйлүүдээр бол бидэртэй хамтрахад бол бид нар нээлттэй. Тэгэхээр энэ нэг сэтгэл төсөлт маань одоо бусад аж ахуй нэгж болно төрийн байгууллага төрийн бас байгууллагаа бас хамтарч тийм ээ Дархан Уул аймагтаа нэрүүл ирээдүйг ихлүүлцгээ гэж бас оройлж хэлмээр байна. Тэгэхээр та бүхэндээ холбогдохыг хүсвэл за мэдээж өдөө бидний хийсэн нэвтрүүлгийг үзэж байгаа иргэд мэнд холбогдвол ямар утсаар холбогдох хэвтэй за бас нөгөө хайрцаг аялуулах уу тий аль аль байгууллагууд хэрхэн яаж аялуулах юм гэдэг талаар мэдээлэл өгөх. Аа тийм тэгэхээр бид бүхэн бас яг энэ ажлынхаа хүрээнд хандивын айнаа бас зарлцсан явж байгааг төрүүлсэн тай. Тэгэхээр хандивын айнаахаа хүрээнд бол одоо аж ахуйн нэгж байгууллагуудаар бол хандивын хайрцагийг байршуулж байгаа мөн QR кодыг бас байршуулж байгаа тийм ээ. Тэгэхээр бид бүхний төрөө нөгөө хэлсэн байгаа нэг сэтгэл гээд пэйж хуудсанд маань бол одоо QR кодоо бас бид бүхэн тавьсан байгаа. Та бүхэн маань хандчихвал нэг сэтгэл төслийнхаа пэйж рүү хандж болно. За мөн 920268 гэдэг дугаараар холбогдоод мэдээлэл авч болно гэж хэлээ. За баярлалаа та хоёрт. За баярлалаа. Ингээд их юм зүштэй маа өдрийн тодруулах ярьслагын төгөөд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл баярлалаа.